Төрийн зарим өндөр албан тушаалтнуудын хамаарал бүхий этгээдүүд төрийнчд компанийн удирдах албан тушаалт ажилладаг бол хууль дээр заасны дагуу 2023 оны 10 дугаар сарын 1-ээс өмнө ажлаас чөлөөлөгдөх байх ёстой талаар бид өмнө нь сануулсан билээ. За гэвч төрийн өндөр албан тушаалт ашиж байгаа хэн гэдэг албан тушаалтнуудын хамаарал бүхий хэдэн хүн уг хуулийн дагуу ажлаас чөлөөлөгдөх талаар тоо мэдээлэл одоо хүртэл гараагүй байна. За ерөнхийлөгч улсын хурлын гишүүн Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын гишүүн аймгийн нийслэлийн засаг даргаын эхнэр нөхөр хамтран амьдрагч хүүхэд төрийн албаны удирдах албан тушаал төрийн болон орон нутгийн өмчит компани улсын үйлдвэрийн газрын гүйцэтгэх удирдлагад ажиллаж байгаа бол 10 дугаар сарын 1-ний дотор ажлаас чөлөөлөгдөх ёстой. Гэхдээ 10 хүрэхгүй өдрийн хугацаа үлдээд байхад холбогдох байгууллагууд тоо мэдээлэлээ эцэслэх байна. Тийм яг хамаарал бүхий этгээдтэй холбоотой судалгааг бол наривчилж гаргаж байгаа. Гэхдээ эцэслэхгүй байна. Яг одоо энэ бол бас улсын хурал засгийн газрын гишүүн төрийн өндөр албан тушаал харьж байгаа гэдгээр хязгаарлагдаад явж байгаа шүү дээ. Хэрэгжилтийг мэдээж бид 10 сарын 1-ээс хойш дүгнэж үзнэ. Энэ 10 сарын 1-ндээ багтаж одоо тухайн одоо иргэн албан тушаалтан энэ хуульд нийцсэн өөрчлөлтөө хийгээг бол хуулийн хариуцлагын нөхцөлрүүгэл орно гэсэн үг шүү дээ. Завлагтай тэмцэх газарч муу ялгаагүй хэдэн хүн 10 дугаар сарын 1-ээс өмнө ажлаас чөлөөлөгдөх талаар мэдээлэл эцлэхгүй байна. Гэхдээ дээр дурдсан албан тушаал хашиж байгаа 120 хүний хамарл бүхий этгээдүүд үүнд багтаж байгаа гэлээ. Эдгээр 120 хүний 76 нь улсын хурлын гишүүн. Гэхдээ хуулиар улсын хурлын гишүүний хөрөнгө орлогын мэдүүлгийг авлигатай тэмцэх газар шууд хянахаргүй болсон. Заавал улсын хурлын ёс зүйн сахилгын хариуцлагын байнгын орооны санал дүгнэлтийг үндэслэдэг болсон учраас тоо мэдээлэл гаргахад хүндрэлтэй байгаа гинэ. Энэ албан тушаалтнуудын одоо мэдээж хуулийн дагуу энэ албан тушаалтнуудын одоо хамаарлах үйлдэлүүд хэрнээ одоо энэ хуульд үйлчлэлт хамаархаар одоо байгаа бол энэ улс сайн дураараа ажиллаа өгнө гэсэн санаа. Мэдээж одоо хүн дутуу болсон байна уу хамаарахгүй байна уу гэдгийг бол олон нийт хянана. Хоёрдугаарт бол энэ дээр хөрөнгө орлогын мэдүүлгээр нь бол бас хяналт тавих ийм боломж бол байгаа. Бидний хувьд бол их хурлын гишүүний хөрөнгө орлогын мэдүүлэгт бол хяналт тавих энэ хэрэгцээ орчин нь хязгаарлагдмал байгаа. За улс төр нөлөө бүхий этгээд тухайн нийтийн албан тушаалтны эцэг их төрсэн ах ихч дүү гэр бүлийн гишүүн хамтран амьдрагч эхнэр нөхрийн эцэг их хүүхэд хамаарна. За тоо мэдээллийг нууцлах шалтгаантай байж болзошгүй. Уг мэдээллийг ил болгоул хин гэдэг төрийн өндөр албан тушаалтны хамаарлын бүхий хүн ямар төрийн өмчит компанид ажиллаж байсныг олон нийт мэднэ. Тэгэхээр нэр хүндтэн сөргөөр нөлөөлж болзошгүй хэмээн таамаглаж байж болох юм а. За 10 дугаар сарын 1-ээр хуулийн хугацаа хязгаарлагдсны дараа бид энэ талаарх мэдээллийг эргэн хүрэх болно.